хөвсгөлийн шинэрэн сонголт хийх цаг ирлээ. Ирэх 4 жилд иргэн бүр газраа өмчилж авч чадах уу? Ирэх 4 жилд хашааныхаа ариун цэвэрт ямар нэгэн онцгой өөрчлөлт гаргаж чадах уу? Ирэх 4 жилд хөвсгөлд ирсэн хүн бүхэн баярлаж дуу алдах үйлс содон үйлчилгээ үйлдвэрлэл олноор цэцгэлүүлэх үү? Ирэх 4 жилд хөвсгөлчүүдийг төлөөлж эмхтэй хүн төрд дуугарх уу? Алонго ихийн нууц тавчаанд мөхөлсөн хөвсгөл нутгийн ардчилсан төрийн түүхэндээ анх удаа эмхтэй төлөөллийг улсын их хурлд шууд сонгох уу? Үүнийг улсын хурлын сонгуулийн 38 дугаар тойргийн сонгогч та шийдэх гэж байна. Энэ удаагийн сонгуулиар Хөвсгөл аймгийн 3 тойрогт хамгийн том 2 намаас 6 хүний нэр дэвшүүлсний дотор Цэдэв дамбын оюун гэрэл ганцаараа эмхтэй. Хөвсгөлийн хөгжлийн гарцыг нээх цаг ирлээ. Хөвсгөл аймагт газар хөвчлийг эрчимжүүлж иргэн бүрийг газартаа болгоно. Сонголт хийхэд 2 хоног үлдлээ. Хөвсгөлийн зам. Ардчилсан нам хамгийн тарчиг, хамгийн зах зээл дээр үн унсан, хамгийн ядуу 4 жилд засгалсан мөртлөө урд өмнөх 90 жилийн турш хийж өгөөгүй ажлыг хийж, бүтээж өгөөгүй бүтээн байгуулалтыг бүтээж өгч, Хөвсгөл аймгийг хатуу хүчтэй замтай болгож өгсөн талархаж байна. Хайртай нутгийнхаа цоо шин түүхийг хамтдаа бүтээцгээе. 16 оны сонгуульдаа ардчилсан намаа төлөөлж ажил хийхээр бид ирлээ. Бидэнд хийх ажил их байна. Нутаг орноо хөгжүүлж, хүн зоноо илбэг дэлбэг, эрх чөлөөтэй амьдруулахад асар их зүйл өгүүлэгдэж байна. Хөвсгөлөөс өөр хаан ч ургадаггүй ургамал. Хөвсгөлд хамгийн ихээр ургадаг ургамлууд иргэн тойронд маань байж байгаа. Энэ экосистемийг бизнес болгодог маш олон туршлага байж байгаа. Энэ туршлагуудыг бол Монголдо хөвсгөлдөө авчрах цаг болсон. Хөвсгөл аймгийн уул урхагаас өөр хамгийн том бизнес юу вэ гэдээ асуух юм бол эцэг өвгдөөс уламжилж ирсэн мянган жилийн маань бизнес мал ачих баг. Энийг шууд зах зээлтэй холбогддог компаниудыг яаж хөвсгөлдөө боожлох вэ гэдэг асуудал гарч ирж байгаа. Тэгэхээр энэ дээр бол би бизнес хөгжлийн томоохон хөтөлбөрийг хэрэгжүүлнэ гэж бодож байна. Энэ малчтайгаа хамааралтай, энэ мал аж ахуй бэлтгээр газартайгаа хамааралтай, байгалийн болигтайгаа хамааралтай орчин үеийн шин бизнесүүдийг бид нэр төрүүлэх болно. Нэгэн байгаль орчинд хор нөлөө үзүүлэхгүйгээр яаж зөв эдийн засгийн эргэлтэнд оруулдгийг, яаж зөв гадаад зах зээлд гаргадгийг энийг бол бид нар хамтдаа суралцах болно. Манай хөвсгөл аймагт төрөх компаниуд өндөр стандарттай компаниуд болох ёстой. Хөвсгөл аймагт газар хөвчлийг эрчимжүүлж иргэн бүрийг газартаа болгоно. Газар хөвчлөхөд гарч буй эрх зүйн болон хүн сүртлийн саад тутгарыг арилгана. Манай хөвсгөлчүүд, манай мөрөнчүүд уулзалт хийж явах үед Улаанбаатар шиг газраа хөвчилж авах юмсан. Улаанбаатарчууд шиг төрийн хүчилгээг алагчлалгүй, хүн сүртлгүйгээр үйлчлүүлэх юмсан гэж мөрөөдөж байна. Яг бол Улаанбаатаргуудад бүх шатндаа ардсан нам ялсан учраас тентхийн иргэд нэг цэгийн хүчилгээгээр ямар ч хүн сүртлгүй үйлчлүүлж байна. Тентхийн иргэд маань ямар ч хүн сүртлгүйгээр газраа хөвчилж авч байна. Мөрөнчүүд одоо энийг хүсэж байна. Өвсгөлийнхэн ардсан намыг ташлаар нь ялуулж газраа хөвчилж авахыг хүсэж байна. Улаанбаатар шиг төрийнхөө үйлчлэгээр шудраг болохыг хүсэж байна. Хөдөө орон нутагт газар хөвчлөл маш хүнд байна. Хөвсгөлийн газар үнд орж байгаа энэ үед хөвсгөлийн газрыг сануулах хэрэгтэй. Хөвсгөлийн иргэдэд эрхийг нь сануулах хэрэгтэй гэж үзэж байгаа учраас энэ газар хөвчлийг эрчимжүүлэх ажлыг бол хамгийн түрүүнд хийх гэж бодож байгаа. За сонгууль болоход хэдхэн хоног үлдлээ. Сонгогчд маань одоо мэрэгэн сонголт хийх байхаа гэж найдаж байна. За би эмэгтэй хүний хувьд, их хүний хувьд энэ 38 дугаар тойрогтой нэр дэвшээд одоо та бүхний итгэлийг авч сонгогдох юм бол яг эмэгтэй хүний хийх ажлуудыг эхний ээлжинд барьж авна. Их хүн бол хүүхдээ бойжуулдаг шиг адилхан бизнесээ бойжуулъя гэж би уриалж байгаа. За их хүн бол гэртээ ирэнгүүтэй гэрээ цэвэрлэгдэхтэй адилхан Хөвсгөл аймгийнхаа хог хаягдлын менежмент ариун цэврийн дэд бүтцэнд хамгийн түрүүнд хөрөнгө оруулалт хийя гэж хүсэж байгаа. За мөн их хүн хүүхдүүдэд нэг өмч хөрөнгө таслаад гаргадагтай адилхан газрыг хөвчөж иргэдийнхээ одоо эдэл чадаагүй тэр эрхийг шуурхаа идэлүүлье гэж хүсэж байгаа. Тэр эмэгтэй хүний сэтгэлээр, их хүний сэтгэлээр та бүхний төлөө би ажиллахад бэлэн байна. За энэ 38 дугаар тойргоос эмэгтэй хүнийг сонгож өгөх юм бол Хөвсгөл аймаг анх удаа эмэгтэй улсын хурлын гишүүнтэй болно гэсэн урам зориг найдвар байна. Ингээд та бүхэн намайг дэмжээрэй гэж дахин хүсэж байна. Таны нэг санал хөвсгөлийн хөгжлийг шийдэх болно. Хөвсгөл бизнесийн цоо шинэ эрэнг хамтдаа эхлүүлье.
хөвсгөл аймаг газар хөвчлийг эрчимжүүлж иргэн бүрийг газартаа болно. Газар хөвчлөхөд гарч буй эрхцүүн болон хүн сүртлийн саад татварыг арилгана. Хөвсгөлдөө ариун цэвэр соёлын цоошин давлгааг өргнүүлье гэж санаа шулуулвал сонгогч та улсын хурлын сонгуулийн 38 дугаар тойрог ардчилсан намаас нэр дэвшигч Монголд төдийгүй дэлхийд танигдсан улс төрч Цэдэв Дамбын оюун гэрлийг дэмжээрэй. Хайртай нутгийнхаа цоо шин түүхийг хамтдаа бүтээцгээе.